methyl or thiol. Next, please. Next one is hydrogen bonding. This hydrogen bond is a non-covalent gravitational power. That is to say, power to attract each other between molecular interaction or intramolecular interaction. Hydrogen atom act in the oxygen bonding is the hydrogens that is covalently bound to the atom with a large electronegativity, such as nitrogen, oxygen, sulfurine, and so on. The hydrogen of the hydroxyl group of the alcohol or phenol would be attracted with alkane double bond or of aromatic rings. So I'd like to present the example in the next panel. Next, please. Therefore, hydrogens with oxygen, hydrogens with nitrogen, or alcohol, hydrogen in the alcohol or hydrogen in a phenol is attracted to alkane or aromatic rings or nitrogen or oxygens. And this hydrogen bonding is showed like this dot line. Next, please. Feature of hydrogen bonding is very important. This bond is weaker than covalent bond, but stronger than van der Waals attraction. And also, hydrogen atom of water molecule combined with oxygen atom of adjacent water molecule. Many dyes have atoms such as hydrogen, oxygen, and nitrogen, but they easily bound with the hydrogen atoms of water molecule. Therefore, hydrogen bonding cannot be main mode of bonding between dye and the target molecule in the aqueous solution. Therefore, hydrogen bond are thought to bond with the target molecule when the dye is dyed in the water insoluble solvent. This is very important point. Next one, please. Yes. Next is van der Waals force. This type of intermolecular force acting between atoms, ions, and molecules. There is three types of the van der Waals force. I'm not so strongly familiar with this force. Therefore, just I'd like to introduce three types of forces. One is polarization force, and second is divide force, and the third is dispersion force. And van der Waals force may be important in the direct dyeing of the cellulose, which is aligned as the long molecule of the fiber. Next one, please. Next, please. Thank you. And the other one is a coordinate bond or chelation or mordant. Coordinate bond, the two electrons in the atom of the one molecule are donated to another atom of the in the another molecule, and the donated electrons are shared among the atoms. Chelation, this is interaction of metal ion with dye. The most often used cations in the histological staining are aluminum and iron. Mordant, this is substances that helps binding dye to targets. Usually, mordant contains metals which covalently bind to dye through ligand molecule in the dye. Therefore, in chelation, chelation is directly bind to the target with chelated aluminum or iron. However, in case of mordant, staining dye is indirectly bind to the target with mordant. This therefore frequently utilize metals aluminum and ions and copper in case of mordant. Next, please.
Next, please. Thank you. In case of covalent combination, covalent bonds are not formed as a result of the reaction between ordinarily utilizing mechanism of the electrocovalent attraction. However, in case of covalent bond, colored materials cannot be washed out of the sections by simple solvent or salt solutions. This is the characteristics of the covalent combination. Next, please. Next, please. Thank you. In tissue dyeing, most frequently used dyeing system is electrocovalent bond, which I have initially introduced to you. And however, in chemical reaction, this have definite target molecules. Therefore, in tissue dyeing, staining utilizing chemical reaction would be termed as a reaction, not but stainings. The representative staining utilizing chemical reaction is pass reaction or FEULGEN reaction, and so on. Next, please. Next, please. Yes. In FEULGEN reaction, we utilized Schiff reaction, which is chemical reaction used in pass reaction. Therefore, at first, I'd like to explain the principles of pass reaction in advance. Next, please. This is a dyeing purpose of pass reaction. These are utilized to detect polysaccharides, glycogens, or muscles, and utilized for the basement membrane existence or presence in tumor tissues, or utilized for evaluation of the renal glomerular regions, or detecting the fungi or amoeba, and so on. Next panel, please. Dyeing principle is hydroxyl group and with hydroxyl groups, which is oxidized by the periodic acids. And after that, the aldehydes reacted with Schiff reagents, and Schiff reagent and hydrogen groups combination is changing the conformation of the Schiff reagent, and the Schiff reagent is turned into purple color. This is principles. Next one, please. And fixation is you can use is phosphate buffered formalin fixation, or another water soluble. If you you are considering about the water soluble substances like glycogen or muscles, you can use anhydrous ethanol or Carnot solution. However, you cannot use PLP liquid for this technique. And thickness of the section would be normal thickness. However, if you would like to stain glomeruli, you can use 2 micrometer or less thickness. Next one, please. This is a panel of the pass reaction principles. Hydroxy group at the second carbon and third carbon, or amino sugar with nitrite and carboxy, oxygen groups at the second carbon and third carbon is oxidized by periodic acids and form dialdehyde. And then this dialdehyde is coupled with Schiff reagent,
by sulfone groups. And the pass reagent is turned into pink color. Next one, please. This is a dyeing procedure. First of all, to oxidize samples, you treat the specimen with peroxide acid. And to react with Schiff reagents, you can use Schiff reagent here. And after that, to remove non-specific stainings and bleach the specimens, not but bleach specimens, you can use sulfuric acid. And this Schiff reagent and the sulfuric acid is also utilized in the FEULGEN reaction. Please remember these steps. Next one, please. Yes, this is a way how to create Schiff reagents. Schiff reagent is prepared from the parallose aniline hydrochloride with sodium bisulfite and hydrochloric acid. And this reaction attach these sulfone groups here, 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 and here. And this sulfone group is reacted with a dialdehyde of the target. Next one, please. So the staining tone of the pass reaction, you can see positive reaction in glycogen existed part or glycoprotein or glycolipid or fine reticular fiber, brush edge, and so on as a reddish purple color. In case of the fibrosis or collagen fiber existed part, you can see a weak purple color as a pink. For the Schiff reagent, weakly reacted part. Nucleus is stained as a purple by hematoxylin. Next one, please. So from here, I'd like to introduce to you basics of the FEULGEN reaction. Next one, please. Dyeing purpose is very simple. This staining is only histochemical staining method that can observe DNA under the optical microscopes. Therefore, usually this is utilized for the quantification of DNA under the microscopic observation. In case of our laboratory, we are mainly utilizing this method to evaluate nuclear morphology because of the good signal and noise ratio. Next one, please. Dyeing principles. In this method, you can hydrolyze DNA with 1 molar hydrochloric acid and remove prime base like adenine and guanine and from the deoxyribose. And at the same time, aldehyde group is formed at the deoxyribose. When Schiff reagent is treated, this aldehyde group is the target for the Schiff reagents and form pinky color by reaction. Thickness of the section is normal, but you have to use coating to prevent peeling. Next one, please. This is a dyeing principle, and Schiff reagent treatment and sulfuric acid bleaching is the same as pass reaction. However, the difference between pass reaction and FEULGEN reaction is this part. That means hydrolysis with 1 molar hydrochloric acid
in comparison to periodic acids in past reaction. And also the difference is 60 degrees. Next one, please. The important thing is the fixative solution and the fixation solution and the duration of fixation. This is very important point to succeed in this reaction. Therefore, please check the hydrolysis condition for your own hospital samples independently. Next one, please. This is a panel of a DNA structure. DNA composed of 3 parts. One is base, second is sugar, and third is phosphate. And this base part is composed of 4 bases. One is adenine, and the second is guanine. This is called as a purine. And another one is cytosine and thymine. This is called as a pyrimidine. Next one, please. And in FEULGEN reaction, this purine base is removed from the deoxyribose by heating or acid treatment. And this form of the deoxyribose is called as a hemiacetal form. Next one, please. By continuing heating and acid treatment, this form is additionally hydrolyzed and create aldehyde here. And this form of deoxyribose is called as a aldehyde form. Next one, please. This is happen in DNA. However, in case of the RNA, because RNA have a hydroxy group here in a second carbon, this prevent from hydrolysis of the ribose. Next one, please. However, RNA itself is very, very fragile because of the existence of the hydroxy group here at the second carbon. And this is because this is very close each other with the phosphate group. This is easily broken here. Next one, please. Like this. Oxygen group and phosphate group is reacted to each other, and RNA is broken like this. So RNA is very, very fragile. Next one, please. And also because of the hydroxy group at the second carbon, this purine is not removed at all from the ribose. Therefore, aldehyde group is not created at all. This is another reason why FEULGEN reaction does not create aldehyde group in ribose. Next one, please. In case of the pre-existing aldehyde, how this pre-existing aldehyde act? Usually, aldehyde group is introduced by fixatives, or aldehyde group is presented in the elastic tissues, and some lipid have a aldehyde group. However, in case of if you properly hydrolyze the samples with 1 molar hydrochloride, you don't have to care about this pre-existing aldehyde group. In case of the hormonic fixed condition, I have never seen this kind of false positive staining due to these pre-existing aldehyde groups. If you're anxious about the pre-existing aldehydes, please treat the specimens with borohydrides
in advance of acid hydrolysis, because this borohydride is a reducing agent of the aldehyde group. I'd like to introduce application of the FEULGEN reaction from our experiments. Next one, please. This is examples of the FEULGEN reaction in our laboratory. As you can see here, there is a very good signal and noise ratio in urothelial carcinoma cases. In these experiments, we are using 1 molar hydrochloric acid treatment for 60 minutes at 60 degrees. This is used in, this sample is Ryukyu University hospital sample. Next one, please. And by utilizing this FEULGEN reaction, we are taking image taking image and analyzed by the computer assisted image analysis, and we get this kind of results. Next one, please. Therefore, after I came to Gunma University, I tried the condition utilized in Ryukyu University. However, there is nothing, no reaction at all. So I am so strongly astonished at that time. Therefore, I checked another conditions, and I found here 5 molar hydrochloric acid at room temperature for 40 minutes is very, very good to get a good signal and noise ratio. And we are now using these conditions in our university's sample. Next one, please. And utilizing this reaction, we are analyzing lung cancer specimens. And this is 1 micrometer thickness. This is 2 micrometer thickness, and this is 3 micrometer thickness specimens. And for nuclear morphology analysis, as thin as possible thickness is very, very important to get good results. Next one, please. Then we are now also utilizing the FEULGEN reaction for ovarian cancer nuclear analysis. And next one, with the 5 molar hydrochloric acid condition. Next one, please. Next one, 43, yes, this one, yes. And by utilizing the FEULGEN reaction, we can we get this kind of nuclear feature. In comparison to normal nucleus, the tumor nucleus is larger than the normal nucleus. So, okay, so next one, please. Final one. Final slide, please. Okay, thank you. This is a final slide. I'd like to present my sincere thanks to Professor Emeritus Naoki Yoshimi for as my boss of previous laboratories. And also, I'd like to present my sincere thanks to Professor Emeritus Toshio Fukuda as a previous laboratory chair in my laboratory. And also, I'd like to present my sincere thanks to Dr. Noritake Kosuge, Sayaka Kobayashi, Shiori Watabe for my postgraduate students. And I'd like to present my sincere thanks to Yoshimi Nishijima for any kind of assistance. And also, I'd like to present my sincere thanks to Dr. Watatsumi Sedembar as a postgraduate graduate student in my laboratory. And she has got best student prize in our university. I hope you will come to our laboratory and do FEULGEN reaction utilize experiment with us. Thank you very much for your attention. Thank you.
баярлалаа. За, thank you very much, Professor. So we'll move on to the next lecture. Okay, thank you very much. За, баярлалаа. Have a nice day. Bye. За, ингээд баярлалаа. Үргэлжлүүлээд манай дараагийн зочин илтгэгч болвол CV-г танилцуулъя. За, эмгэг судлалын үндэсний төвийн лабораторийн технологич, анагаах ухааны магистр Г.Лхам-Янжин байгаа. За, Г.Лхам-Янжины хувьд бол 2018-аас 2020 онд анагаахын шинжилгээ ухааны үндэсний сургуулийн магистрийг хамгаалсан. 2012-аас 17 оны хооронд Ашуусын бие анагаахын сургуулийн бие анагаах судлаач мэргэжлэр одоо төгссөн ийм мэргэжилтэн байгаа. За 17 оноос эхлүүлэн эмгэг судлалын үндэсний төвд ажилласан. За одоогоор бол эмгэг судлалын үндэсний төвийн молекул биологийн лабораторийн технологичоор ажиллаж байгаа ийм хүн байна. За ингээд Г.Лхам-Янжингаа хурлын өрөөнөөс лекцээ танилцуулна хэмээн урьж байна. За, эмгэг судлалын үндэсний төвд нэвтрүүлсэн шинэ техник, технологи, иммунологийн, молекуллекс, иммунологийн болоод шинжилгээний аргын талаар танилцуулах гэж байна. За, ерөнхийдөө молекул генетикийн шинжилгээ гэдэг бол 5 бүлэг төрлийн шинжилгээ байдаг. За, энэ нь болохоор халдварт өвчний үүсгчийг илрүүлэх, хувь хүний ялгаатай байдлыг тодорхойлох, удамшлын болон төрөлхийн өвчнийг онцлох, хавдрын онцлогын эмчилгээ болон судалгааны зорилгоор гэсэн 5 бүлэг байдаг. За, тэгээд халдварт өвчний үүсгчийг илрүүлэх гэдэг бол вирус, ням, паразитын үүсгэж илрүүлэх. За, энэ нь болохоор та бидний мэдгээр клиник лабораторид бол хүний захиалгын цэсний дээжинд халдварыг илрүүлдэг шинжилгээ гэдэг бол хувийн ялгаатай байдлыг тодорхойлох болохоор шүүх эмнэлэг өвчин төвтөмгийн байдал болоод эдийн засгийн зэрэг шинжилгээнүүд байдаг. За, энэ нь болохоор Монгол улсын хувьд бол шүүхийн шинжилгээний үндэсний үрэлэнгийн лаборатори болон эрхтэн шилжүүлэлтнээс засал хийгддэг клиник лабораторид хийгддэг шинжилгээ. Удамшлын болон төрөлхийн өвчнийг онцлох шинжилгээ болохоор ген хромосомын өвчнүүд, төрөлхийн эмгэгүүд болон тоор халдварын шинжилгээнүүдийг үздэг бол хавдрын онцлогын эмчилгээ нь болохоор ялгаа онцлогоо, генетикийн өөрчлөлт болон бай эмчилгээний талаас судалж өгдөг. За, тэгээ энэ молекул генетикийн шинжилгээ яг эмгэг судлалын салбартай өнөөдөр яаж холбогдож байгаа вэ гэвэл манай үндэсний төв дээр тоор халдварын шинжилгээ бол хийгдэж байгаа. Мөн ялгаа онцлогоо, генетикийн өөрчлөлтийг илрүүлэхээр шинжилгээ шинээр ингээд нэвтрүүлсэн байгаа. За, яг эмгэг судлалын үндэсний төвийн хувьд бол 2019 онд анх дөрвөн бүтцтэй өөрчлөлт оруулаад эмгэг судлалын үндэсний төв дээр молекул генетикийн шинэ лаборатори байгуулах ингээд төсөв батлуулсан. 2020 онд болохоор Бүгд найрамдах Солонгос улсын асан анагаах ухааны төв 2 мэргэжилтэнд молекул генетик, молекул патологийн шинжилгээний чиглэлээр суралцаад мэргэжил дэвшлүүлж ирээд 2021 оноос яг энэ молекул патологийн лаборатори байгуулагдаад үйл ажиллагаанд жигдэрсэн байгаа. За тэгээ энэ болохоор тоор шинжилгээг хамгийн анх үзсэн. За энэ болохоор эдийн дээжинд буюу формалин бэхжүүлээд лааны тосон зутгасан эдийн дээжинд тоорч халдварыг илрүүлэх шинжилгээ хийснээрээ энэ Монголд анх удаа хийгдсэн шинжилгээ болсон. За тэгээд herpes вирус, cytomegalovirus вирус болоод toxoplasma gondii буюу шингэчийн халдвар, улаануудын халдвар болоод салхины цэцгийн халдварыг илрүүлэх шинжилгээ 21 оны үед бол нийтдээ 75 тохиолдолд хийгдээд 54 тохиолдолд оншийг баталж ялгаа онцлогоо гаргаж ирсэн ач холбогдолтой байгаа. Тэгээд 2022 оноос болохоор үндэсний төвийн иммунологийн болон мультиплекс иммунологийн шингэлгээр шинээр нэвтрүүлээд цаашдаа формалин бэхжүүлж лааны тосон зутгасан эдийн дээжинд хавдрын ялгаа онцлогоо ген хромосомын мутацийг илрүүлэх зорилго тавиад ингээд шинэ технологи нэвтрүүлээд ажиллаж байна. За энэ болохоор яг эмгэг судлалын үндэсний төв дээр өнөөдрийн байдлаар шинээр нэвтрүүлсэн тоорч халдварын шинжилгээ байна. Ерөнхийдөө үндсэн 4 шаттай ажлын 3-аас 5 хоногт хийгддэг шинжилгээ. За хамгийн ихний үед бол та бүхний мэдхээр формалин бэхжүүлээд лааны тосон зутгасан эдийн дээжнээсээ бид хэд дээж авдаг. Ингээд авахтаа бол микротомоор нэмгэн зүслэг хийгээд гэхдээ тавиур шилэн дээр авахгүй шууд ингээд хуванцар тюбэнд авдаг байгаа.
хүүлж ерөөсөө тавир шилэн дээр төсгөө хунзар тюбэнд авангуудаа энэ тюбэн дээрээ парафингүй зүйлс зорилгоор спирт кислолыг нэмээд эдийн нухдаг. Эд нухагч төхөөрөмж ашиглаад спирт кислолоос ялгаагүй болтлоо. Тэгээ шингэн болтол нь эдийн нухаад үүнийхээ дараагаар ямар халдварыг үүсгэж илрүүлэх вэ? Тэрнтэйгээ холбоотой дэний RNA агуулсан тийм тусгай үйлдвэрлэгчийн байдлаас ашиглаад цаашаа шинжилгээ явуулдаг. За ерөнхий энэ 1-2 дугаар үе шатал ажлын 3 хоногт явагддаг шинжилгээ байгаа. Тэгээд дэний RNA-гээ ялгаад ингээд шингэн болцсон юм хунсар савтай эдийн дээжээ полимеразын гинжин уруулж буюу PCR-ын машин дамжуулдаг. Энэ PCR-ын машин болохоор тэр нөгөө одоо уншуулж байгаа энэ уралж бодис дотор байгаа халдвартай хэсгийг нь оршруулад өгдөг. Оршруулад ингээд одоо бидний нүдэнд яг ийм байдлаар харагдуулдаг байгаа. За энэ нь болохоор ингээд лабораторид бэлтгэсэн өнөөдөр манай төвийн бэлтгэдэг агроз гэл байна. За энэ дээр энэ хамгийн урдгийн багнанд бол ингээд эерэг контрол буюу халдвартай дээд, хамгийн арын баг нь сөрөг контрол буюу нэрмэл ус юм уу буфер ус юм ашигладаг. За тэгээд гэлээ гүйлгээд гаргаж ирээд одоо чинь энэ хоёр дээр бол тоодон өгөөд хэмжээ гарсан байгаа болохоор энэ хоёр нүдэнд хийсэн дээж бол халдвартай дээж байна. За ингээд сул юм нөгөө нэг илрээгүй дээжүүд байгаа тохиолдолд дахин нэг эдийн шинжилгээгээ давтдаг. 2 удаа давтаад хэрвээ энэ шинжилгээ яг ийм сул эргээр гарах юм бол за энэ болохоор халдваргүй дээж байна. Тэгээ халдвартай гэж юм хэрэг онцлсан бол энд оншийн зөрүү үүсэж байна гэдгийг ингээд дэний RNA-ийн төвшин ялгаж өгдөг байгаа. За тэгээд энэ болохоор нөгөө яг ингээд микростомоор төсөөд одоо яг энэ тюбэнд хийж өгж байгаа лабораторийн техникч маань бэлийн өмсөөд одоо нэг эдийн дээжэд нэг хутгаа ашигладаг. Эдийн дээжээ нөгөө төсмөгийг авсныхаа дараа болохондоо спиртээр ариутгаж зарцдаг. Ингээд нөгөө нэг удаагийн зарцуулалт гэхдээ ийм шинжилгээ байгаа. За тэгээд манай төвийн хувьд болохоор энэ тоор цайлдварын шинжилгээгээ fresh eat буюу шууд биопсины эдэн дээр хийж үзсэн. Мөн автопси буюу тоорчийн алдуураас олоод эндсэн уран яраа материал хийж үзсэн байгаа. Мөн хөлдөөсөө эдийн дээжин дээр хийж үзсэн байна. За тэгээд өмсний төвд бол ингээд шинжилгээ хийдэг гарсны дараа эмчтэр очдог эдийн шинжилгээний планк нь харагдчихэ. За ханаас авсан ямар үүсгэж илрүүлэх вэ? Тэмүүлээ тоор салбар дотроо ямар генетик юм уу RNA вирус үүснэ үү? Энийг ингээд тодорхойлоод эмчтэй өгдөг байгаа. За энэ болохоор оншийн зөрүү батлага өндөр ач холбогдолтой мөн нөгөө өсөлгөө жирэмслэл зулбалт зэргийн нөгөө цаана байгаа шалтгааныг бүр эдийн дээжинд нь үздэг ач холбогдолтой байгаа. За тэгээд тоорч буюу энэ дотроос одоо манайхын токсоплазма конди буюу шингэцийн албар улаануудын албар, парвовирусын албар болоод херпс вирусын бүлгийг ингээд бүхэлдэн үзэж байгаа ийм шинэ хэмжээ нэвтрүүлсэн байна. За энэ дээр одоо яг харагдсан энийг маань төвдөр ингээд гэсэн дөрөв эдийн дээжээ сэжилж байгаа эдийн дээж ирлээ түүнийг лааны тоцсон зутуулаа. За ингээд төсмөг бэлдэнгүүтээ энэ зүсэмгээ тавир шилэн дээр авалгүй шууд ингээд хонцор савнд авдаг. Тэгээд цаашаа үйлдвэрлэгчийн бодис ашиглан идээд задлаад ингээд вирусын албараа илрүүлдэг. Энэ шинэ арга өмсний төв төвтөрээд нэг жил гэсэн байна. За одоо мөн энд болохоор эдийн дээжинд иммуногстатин болон фиш шинжилгээг шинэ техник нэвтэрж байгаа. 2022 оны 4 сард эмийн судлалын өмсний төв 700 сая төгрөгийн үнэтэй энэ бүрээ автомат аппарат суурилсан. За үүнтэй холбоотойгоор ингээд шинэ шинжилгээний арга ингээд нэвтэрч байна. Эмийн судлалын салбарт. За энэ болохоор Америкийн нэгдсэн улсын Onco-Pro гэх брендийн бүрээ автомат будгийн аппарат байгаа. За энэ аппарат нь болохоор ерөнхий процедур нь бол адилхан зүсэмгээр бэлдээд микростомоор нарийн нэмэлт цэцлэг хийгээд тавир шилэн дээр буюу тусгай зориултын нэг иммуногстатин гэдэг эерэг цэнэтэй шилэн дээр аваад за аппаратанда ингээд шилээ ичдэг байгаа. Тэгээд иймгүүтээ шилэн дээр энэ баркод хэвлэгч машинаар тухайн одоо өвчлөлийн мэдээллийг оруулаад энэ шилэн дээр наагаад өгөнгөт энэ автомат аваад өөрөө шууд таньж уншдаг. Тэгээд ямар протоколоор ямар аргаар будгаа компьютер дээрээ сонгоод гэх юм бол энэ автомат аппарат шууд өөрөө буддаг ийм аппарат байгаа. За тэгээд хамгийн гол нь ингээд цаг машинд оруулж байсан тэмдэгттэй лабораторийн дамжлагыг хөнгөвчлөдөг мөн хийж байгаа лабораторийн техникчтэй хортой нөгөө бодистой бага ажиллах цаг өгдөг байгаа. Тэгээд яг үндсэн эмгэг судлалын өмсний төвдөр бол иммуногстатин машинээсээ гар агаар бодоход бол ажлын 6-аас 8 цаг төгрөгийг боддог бол энэ аппарат болохоор нэг удаадаа 36 слайдыг 2-3 цагийн дотор зэрэг удаад гаргадаг ийм үйлдэлтэй аппарат ингээд суурилсан байна. За тэгээд
Шинэ аппарат зөвлөлттэй холбоотой зүслэг хийгээд тавиу шилэн дээр авахд бас шинэ аргачлалаас нэвтрүүлэх хэрэг болсон. За тэгээ энэ аппарат нь болохоор өөрөө ингээд парафин шингээсэн болон үлдөөсөн цитоэсписийн дүрхтийг нарийн зүгээр боддог арга. Тэнгүүд эхлээд эмчээс зүслэг хийх талбайг заавал ингээд материал сунгаад тэмдэглэж өгөхтэй. Зүслэг хийх талбайгаа сонгонгуудаа аппарат автоматанд ороод яг будагдах талбайг дахиад тэмдэглэж сонгож өгөх ёстой. Яг ийм шинэ арга нэвтрсэн байгаа. Тэгээд энэ нь болохоор нөгөө бүрэн автомат аппарат учраас хамгийн гол нь зүсгэлээ хийгээд тавиу шилэн дээр яаж байршинснаас хамаардаг. За автомат аппарат дотор бол яг ийм таглаатай ийм савнууд байгаа. Энэ нарийн зүүнний нүхээр одоо энэ слайд ингээд доошо будагдаад явдаг. Тэнгүүд энэ дээр жишээ нь иммуногистемийн шинжилгээг одоо энэ аппаратаар будъя гэдэг үл 40 мм буюу энэ бүрийн зэнс тааруулж зүснэ. Фиш болоод ийшгээд энэ гибридүүлгийн шинжилгээ, ген хромосомын мутац илрүүлэх шинжилгээ хийвэл 30 мм зайн боддог. За тэгээ энэ аппаратны будаг нэг бүрх зайвал энэ цэглэгээр дурсан. Тэгэхээр тухайн тавиу шилэн дээрээ одоо эхнээсээ төсөмгөө яаж зөв бэлдэж тавих вэ гэдгээс тэгэхээр энэ аппаратын дээр бол бүх зүйл ингээ шинээр өөрөөр эхэлж байгаа ийм арга байна. Тэгээ хамгийн гол давуу тал нь буруулж байж тэмдэг цаг маш хэмндэг байна. За энэ аппараттай холбоотойгоор одоо төвдөр иммуногистемийн пишин шинжилгээ хийж байгаа. За тэгээд энэ иммуногистемийн шинжилгээ гэдэг бол ер нь хүмүүс бодлын лабораторид хавдрын маркер ашиглан хавдрын хэлбэр тодорхойлох. Тэгээд эсгийн хэлбэрийг нь ялхан онцлоод шив батлах шинжилгээ. Гэхдээ бол уургийн төвшинг хийдэг шинжилгээ. За тэгээд өнөөдрийн байдлаар бол хүмүүс бодлын үндэсний төвдөр бол нийт 60 гаруй төрлийн хавдрын маркер ашиглаад иммуногистемийн шинжилгээ хийж байгаа. За тэгээд шинээр нэвтрүүлсэн аппарат маань болохоор ерөнхий протокол нь бол яг гар дамжлагын протоколтой бол ижилсэн. Гэхдээ энэ нөгөө дахин бодох шаардлагатай гэсэн тохиолдол байхгүй. Аппарат өөрөө нөгөө автоматар бүгдийг татаад протоколоо боддог учраас хяналтын эд ороогүй, буруу бодогдсон байна гэсэн алдаа болохгүй ийм давуу талтай байгаа. За тэгээ үндсэн бодох протокол бол эхлээд эдээ бэхжүүлээд эдийг төсч бэлдсэний дараа парафин гүйжүүлж усжуулаад антиген илрүүлэх тусгай бодисыг нэмдэг. За үүн дээр нэмээд үйлдвэрлэгчийн иммуногистемийн зориултын бодийг нэмээд удаад усгүйжүүлж докторгүйжуулаад тэгээ микроскопоор хараад дүгнэдэг. Тэгээд энэ ерөнхий процесс нь болохоор ажлын 2-3 цагийн дотор будагдаад гарч ирээд энэ судлаач эмчтэй очдог ийм давуу талтай байна. Өнөөдрийн байдлаар бол яг эмс бодлын үндэсний төв дээр бол нөгөө гар аргаар хийгдэж байгаа иммуногистемийн шинжилгээ бол яг энэ дараалалаар явдаг байгаа. За ингээд протон машинлан зүсгэлээ хийлээ. Тусгай тавиу шил буюу иммуногистемийн эерэг цэнгэлтэй шилнээр эдээ хөвүүлж аваад тэмүүдэд тухайн эдийг парафин гүйжүүлээд локлох уусамлуудаар үйлчилдэг байгаа. Ингэснээр нөгөө локлох уусамлаар үйлчлээд зөвхөн нөгөө тухайн будагдах эдийн засгийг тодорхойлж өгдөг. За үүнийхээ дараагаар эдийг халааж антиген сэргээлт хийдэг байгаа. За ингэсний дараагаар үйлдвэрлэгчийн анх дахь болон хоёр дахь тесрэг бие бодисыг тусаагаад мөн одоо дохио өгдөг тодорхой пигментүүдийг мөн тусаадаг. Тэгээд нэмээд лаб буюу хромоген бодис процесс тусаадаг байгаа. За энэ нотлын 3 бодис зүйл үйлдвэрлэгчийн тусаадаг байгаа. Тэгээд хяналт За энэ болохоор ингээ эмс бодлын үндэсний хийгдэж байгаа яг иммуногистемийн шинжилгээний ингээ протокол юм байна. За энэ шинээр нэвтрсэн аргын давуу талыг бол иммуногистемийн саяны протоколоор үндэслэхээс гадна мультиплекс иммуногистем шинжилгээ хийгдэнэ. За энэ нь болохоор одоо жишээлбэл ингээд энэ дээр байгаа энэ 3 иммуногистемийн маркерыг гараа будъя гэдэг бол тус тус. Микаарай. Би микаарай байсан шүү. За мультиплекс иммуногистемийн шинжилгээ болохоор энэ ингээд энгийн лабораторид одоо ингээд бодох юм бол энэ 3 гурван тусад нь бодно 6-аас 8 ажлын 6-аас 8 цагийн хугацаанд бодоод гардаг бол мультиплекс гэдэг болохоор энэ 3 иммуногистемийн маркерыг 3 энгийн нэг слайд нээр нэг төвөөр дээр бодно. Гэхдээ энэ болохоор 20-аас 3 цагийн дотор бодогддог ийм давуу талтай байгаа. Тэгээ хамгийн гол нь тухайн эдэн бага тохиолдолд илүү их бодолтоос энэ мультиплекс иммуногистемийн шинжилгээ
цэвэрлж өгдөг. Мөн нөгөө протоколын нийт хугацаа болон шаардлагатай слайдын тоог уруулж болон хөдөлмөрийн зарцыг хэмнэдэг ийм давуу талтай байна. За дараагийн арга нь болохоор энэ шинэ техник технологи нэвтрүүлсэнтэй холбоотой хавдрын идэд хромосомын өөрчлөлт ямар ген алга болсон байна, ямар ген илүү оршроод байгаа юм бэ гэдгийг илрүүлдэг FEULGEN гэх шинжилгээний арга нэвтрүүлэх боломж өгсөн. Мөн одоо тэр хромосомд байгаа ДНХ-ийн хэсэг нь хаана байна вэ? Хаана яг өөрчлөлт нь орсон байна вэ гэдгийг илрүүлж өгдөг CISH гэх шинжилгээний хоёр аргыг энэ шинээр нэвтрүүлсэн аппаратын тусламжтайгаар ингээд бодох боломжтой болсон байна. За энэ дээр ингээд жишээ татаад энэ одоо эмгэг судлалын үндсэн төдөр шинээр нэвтрүүлж байгаа FEULGEN шинжилгээний аргын ингээд ерөнхий харагдах байдлаар за энэ доор байгаа тавиуршилал геометрийн бодогдоод авчихсан жил байгаа. За энэ наадталд болохоор зүгээр ингээд геометрийн ороогүй яг ингээд зөвхөн бэлтгэсэн шил байлаа гэж үзвэл энэ FEULGEN шинжилгээ гэдэг нь болохоор өнгө өгдөг тийм тоцсогч бодисуудыг одоо слайд шилэн дээрээ тусаагаад тэгээд харанхуй нөхцөл буюу улаан гэрэлтэй өвөнд микроскопоор хардаг тийм шинжилгээ байгаа. За тэгээд жишээ нь энэ ALK гэдэг ген байлаа. Энэ хүний ингээд геометри хүний цусны хавдрын үед за ALK ген өөрчлөгддөг юм байна. Тэгмэд одоо ингээд цусны хавдар онцлж сэжиглэж байна. Геометри яалаа. За технологийн энгийн шинжилгээгээр цусны хавдар сэжиглээ. Тэгмүүдээ иммуногистем болоод молекул генетикийн шинжилгээгээр батлах хэрэгтэй юм гэсэн хариуг эмч өглөө гэж үзвэл за иммуногистем дээр бол хавдрын маркераа илрүүлчихнэ. Тэгээд молекул генетикийн шинжилгээгээр батлая гэх юм бол энэ ALK гэдэг байгаа гений өөрчлөлт байна уу гэдгийг тусгай зорилттой тийм тодорхойлж бодистой уус мэл тусгайгаар мэддэг. За тэгээд жишээ нь энэ ALK гэдэг байгаа ген нь болохоор тэр хромосом дээр өөрчлөлт орсон байна уу гэдгийг энэ холбоор шар болон ногоон гэсэн хоёр өнгөөр өгд юм байна л да. За тэгэнгүүт за DAPI буюу ингээд тодорхойлж ерөнхий ингээ үндсэн будгийн дамжлага протоколынхаа дагуу яваад төгсгөлт нь DAPI гэж тодорхойлж бодцоодаг. За энэ нь болохоор за яг эсүүд хаана нь хамтж байна гэдгийг ингээ микроскопоор харуулдаг. Зүгээр одоо бид хэдийн мэддэг ерөнхий ид байгаа шүү дээ. Эдийг ингээ харангуут эсүүд нь ингээ хаана байрлаж байгаа нь ингээ цэнхэр өнгөөр харагддаг. За тэгэнгүүт дараагийн юм нөгөө ногоон өнгө өгдөг процессын тусангууд тэр эсүүд нь ингээ ногоон өнгө орлоо. Холбоор шар өнгөдөг процессын тусангууд ингээ холбоор шар өнгө өгч чинь. Тэгээд флуоресценцийн микроскопоор харангууд энэ гурван дэвсгэр өнгө өгж байгаа процесс нийлээд энэ дээр байгаа слайд харагддаг. Яг энэ харагддаг. За тэгэнгүүт энэ дээр ингээд холбоор шараар ингээд сигнал өгсөн байгаа шүү дээ. Энэ эс дээр байгаа өнгө өгсөн байгаа тоонуудыг нь тоолоод энэ гений өөрчлөлт байна уу үгүй байна уу гэдгийг шинжилдэг ийм шинэ шинжилгээ одоо ингээд энэ судлалын салбарт нэвтэрч байна. За энэ нь болохоор ерөнхий яг ингээд лабораторийн дамжлагын процессыг эхлээд бол гештомоор төслөө хийгээд тэмүүдэд тавиур шилнээр хөвүүлээд авчин. Тавиур шилнээр хөвүүлж авангуудаа парафин гүйжүүлдэг. За парафин гүйжүүлж явах үед бол ид бол микроскопоор ингэж харагддаг юм байна. За үүнийхээ дараагаар идийг халаагаад боловсруулдаг. Ингээд DAPI буюу тодорхойлж бодисоо тусааж хэлдэг байгаа. Тэгээд тодорхойлж бодисоо тусаасныхаа дараагаар тэр нөгөө болбошоор болоод ногоон өгдөг бодисуудаа тусаагаад за ингээд слайд шилээ хөргөгчөнд хонуулаад хасах хэмнэн хөргөгчөнд хонуулаад маргааш нь хардаг. Тэгээ харахтаа харанхуй өрөөнд юм уу эсвэл улаан гэрэлтэй өрөөнд хардаг шинжилгээ байгаа. Зүгээр энгийн гэрэлтэй өрөөнд харах юм бол энэ тодорхойлж бодис шууд гэрэлт хөвдөөс харнах учраас зориултын өрөөнд харна. За тэнгууд ингээ эсүүд яг ингэж харагдана. Одоо тэнгууд хэрвээ ингээд нормал буюу хэвээс байх юм бол энэ стептэй нэг холбоор шар, нэг ногоон, нэг ногоон. За нэг стер ингээд дөрвөн ширхэг бөөн байх юм бол энэ бол хавдрын өөрчлөлт ороогүй гэсэн юм аа. Эрүүл гэсэн. За энэ бол бас эрүүл гэсэн юм яарчин. Тэгэхээр энэ дээр 5 ширхэг өнгөсөн байгаа. Тэнгууд энэ хавдрын өөрчлөлт ороод эхэлсэн гэсэн гений өөрчлөлт орсон байна гэд ингээд тухайн харах талбайд байгаа хавдрын өөрчлөлт орсон эс болгоныг нь босоод тоолоод тэгээд энэ гений өөрчлөлт гарсан байна. Энэ ингээд ALK генийх юм байна. Энэ генс зориулсан дамжлагыг шууд хийе гэдэг одоо хариуг шууд ингээд өвчтөн өгөх тийм давуу талтай шинжилгээ байгаа. За тэгээд яг энэ шинжилгээний арга бол жишээлбэл миний би Солонгос улсад яг энэ аргаар мэргэжлээ шилээд ирсэн. Тэгээд Солонгос улстай бол ингээд одоо Монголоос очиод энийг илрүүлэх шинжилгээ хийлгээ гэдэг нь миний иргэн 11-ээс 17 сая орчим төгрөгөөр зөвхөн яг энэ процедур энэ шинжилгээг хийн. Тэгээд энэ шинжилгээ бол ингээд их орондоо нутагшуулах нь бас ач холбогдол маш өндөртэй байгаа.
За ингээд эдгээр одоо энэ судлалын үндэсний төв дээр нэвтрүүлсэн байгаа молекул генетикийн тоор шинжилгээ, иммуногистийн, мультиплекс иммуногистийн, FEULGEN гэдэг энэ шинэ аргууд нэвтрээд байгаагаараа ямар үр ашиг давуу талтай вэ гэдгийг амьд сурцын материал тухай тавдрын ялгаан ажиллагааны чанар сайжирж байгаа. Тэгээд мөн эдгээр шинжилгээний аргуудыг ашиглаад ингээд хавдрын бие эмчилгээг сонгож шууд тусалж өгдөг. Ингэснээрээ эмчилгээний үр нөлөөг 20-оос 3 дахин сайжруулад улмаар хавдартай өвчтнүүдийн амьдрах хугацааг уртасгаад бас борлогын түвшинг явуулна. Мөн ингээд бүртэг өндөртэй шинжилгээ гэх орондоо хийж болж байгаа учраас гадны шарах мөнгөний урсгал нь багасна. Тэгээд эдгээр шинжилгээний аргуудыг ашиглаад цаашдаа тухайн өвчтөнд зориулсан химийн эмчилгээ, бие эмчилгээ болоод амьдрах хугацааг уртасгах энэ ач холбогдол өндөртэй учраас шинжилгээ болон судалгааны ажлуудыг хийх юм боломжтой байгаа. За тэгээд яг түрүүний харуулсан тэр шинэ аппарат нэвтрүүлсэнтэй холбоотойгоор яг бид хэд бол туршилтын шинжилгээгээ сая 5 сард хийсэн меланомагийн хавдрын илрүүлэлтээр тэгээд туршилтын шинжилгээ амжилттай болоод одоо ингээд энэ судлалын үндэсний төв альбисоор ингээд иммуногистийн шинжилгээг 20-оос 3 цагийн дотор бүр ахмадаар боддог. Тэгээд мөн ДНХ шинжилгээг үзүүлэх юм боломжтой. Энэ дэвшилтэт технологийн битгшүүлсэн байна. За анхаарал хандсан баярлалаа. За хүндэт Г.Лхам-Янжин танаа эмгэг судлалын лабораторийн дэвшилтэт техник технологийн нэвтрүүлэх багц цагийн сургалтанд илгээгчээр оролцож эмгэг судлалын салбарт үнэтэй хувь нэмэр оруулсан танд эмгэг судлалын үндэсний төвийн хам талбаас болон салбарынхны зүгээс талархал илэрхийлье. За баярлалаа. За ингээд дараагийн илгээгчээ өрий. За дараагийн илтгэгч маань эмгэг судлалын үндэсний төвийн судлалын эртэлрүүлгийн албаны судлаач Нэргүй байгаа. За Нэргүйгийн хувьд бол 2010-аас 15 онд Ашуусын бие онгойхын сургуулийг судлаач мэргэжлэр төгссөн. За ингээд 16-аас 17 онд Ашуусын анагаах ухааны магистр цол зэргээр одоо хамгаалж төгссөн байна. За 2015 оноос хойш эмгэг судлалын үндэсний төвийн судлал эртэлрүүлгийн албаны судлаачаар ажиллаж байгаа юм мэргэжилтэн байна. За ингээд Нэргүйгээ урья. Сайн цаанаа хүндэний төвийн нэргүй судлалын эртэлрүүлгийн албаны судлаач Нэргүй байна. За миний өнөөдрийн ярих сэдэв бол шингэнд суурилсан шинжилгээний аргын технологийг нэвтрүүлэх буюу ерөнхийдөө шингэнд суурилсан шинжилгээний аргын тухай болон бид өөрсдөө түн дээр энэ аргыг ашиглаад шинжилгээ бэлдэж үзсэн байгаа. Түүнийг өөртөө харьцуулна. За судлалын шинжилгээ ухааны ерөнхийдөө 5 үе шатыг давж хөгжиж ирсэн түүхтэй гэж үздэг. За нэгдүгээр шат нь 19-р зуун хүртэлх буюу түүний хөгжиж эхэлсэн үе. За хоёрдугаар шат нь Ж.Нэргүй судлалын үүсэл хөгжлийг тавьсан үе. Гуравдугаар шат нь Леопольд судлалын онцлог хөгжүүлсэн үе. За дөрөвдүгээр шат нь Бethesda систем үүссэн үе. За бид нар бол энэ Bethesda системийг ашиглаж ажилласан байгаа. За гуравдугаар шат буюу хамгийн сүүлийн шинэ үе шат нь шингэнд суурилсан шинжилгээ өгдөрсөн үе байгаа. За энэ шингэнд суурилсан шинжилгээний аргын гол санаа нь бол 1970 оны ихээр гарч ирсэн. За тэгээд 1987 онд энэ аргыг ашиглаж эхэлсэн байдаг. За шингэнд суурилсан шинжилгээний арга гэж юу вэ гэхээр шингэний шинжилгээний сарцыг бэлтгэхдээ шингэн орчинд буюу цуглуулсан эсээ одоо слайдн дээр бэлтгэхдээ шингэн орчноос слайд руу шилжүүлэх арга байгаа. За одоо бид бол шинжилгээгээ мэдээчүүдийн эмчнэр маань бэлтгэхдээ сарцаа үйлчлүүлэгчээс цуглуулчаад шилэн дээр шууд өгүүлж бэлтгэдэг шүү дээ. Энэ арга нь тэгэхгүйгээр сарцаа аваад шингэн дотроо хийжээ. За тэр шингэнээ лабораторийн үйлдвэрлээд лабораторийн орчинд бэлтгэдэг арга гэсэн. За тэгээд эрдэмтэд олон жилийн турш судлалын шинжилгээний мэдрэг болон өрмөц чанарыг сайжруулах аргыг сурсан үндсэндээ энэхүү шингэнд суурилсан шинжилгээний аргыг нэвтрүүлсэн байгаа. За 1987 онд анх Умаадны хадрын эртэлрүүлгийн хөтөлбөрийг олон улсын эрүүл мэндийн байгууллагууд хэрэгжүүлж эхэлсэн байгаа. За энэхүү хөтөлбөрийг хэрэгжүүлэхдээ шингэнд суурилсан шинжилгээний аргыг бол ашиглаж эхэлсэн.
За ингэснээр эртгэлрүүлгийг 80% хүртэл нэмэгдүүлсэн ба өсгсөн ба ингэж эртгэлрүүлгийг ихсгэснээр өмнө оны хавдар болон хадрын үйлчлэгүүдийн тоо буурч хадрын улмаас нас баралтын тоо буурсан ийм ач холбогдолтой шинжилгээний арга байгаа. За эсэжийн шинэ зургийн эсэг шинжилгээний аргыг ерөнхийдөө эмэгтэйчүүдийн болон эмэгтэйчүүдийн бус эсэг шинжилгээнд аль алинд нь ашигладаг ийм боломжтой арга байгаа. За эмэгтэйчүүдийн бус эсэг шинжилгээ бамбайн цэцлэг, амын хүндийн арчтас, за биеийн шингэн, жишээлбэл плевийн шингэн, хөдлийн шингэн, перикардын шингэн гэдэг биеийн шингэнүүд. За уушигны угаас буюу угаасны шингэн буюу бронхолиос лаважийн шингэн гэхэд бүх төрлийн шингэнийг бэлтгэдэг энэ арга гişгэх бүрэн боломжтой юм аа. За шингэн зурсан эсэг шинжилгээг бэлтгэхдээ хоёр төрлийн аргаар бэлддэг. Нэгдүгээр нь тим гэрэг болон шүүрпэт гэсэн хоёр төрлийн бэлтгэх арга байдаг. За тим гэрэг болон арга нь аюулгүй ялгаатай байдаг. За патологийн шүүлтүүд ашиглагддаг. За нэг зураг дээр тайлбарлая. Үйлчлүүлэгчээс эвж сорьцоо авлаа. Авчаад энэ урдлын сорьцныхоо энэ сайцны хэсгийг энэ тусгай ийм зориулалтын шингэн агуулсан юм сав байдаг. За энэ сайцныхоо урд хэсгийг аваад энэ шингэн агуулсан савн дотор хийгээд лаборатори руугаа илгээж байна. За тэгмэд лабораторид одоо энэ тим брэк дээр үл тусгай зориулалтын төхөөрөмж байдаг. За энэ төхөөрөмжийг энэ нөгөө поликарбонат агуулсан шүүлтүүр баггүй. За тэгээд энэ шүүлтүүр нь энэ төхөөрөмжөө одоо нөгөө энэ саваа хийж байгаа. Энэ шүүлтүүрийн савн дотор ороод эсвэл шаардлагатай эсвэл цуглуулад авчих. Энэ шүүлтүүрээр ингээд шүүдчих юм гэсэн. Яг юм тийм. За тэгээд шүүлтүүрээр энэ эсээ шүүж аваад шилэн дээрээ томглоод за энэ 20 мм-ийн диаметр тавигтай ийм эсийг бэлтгэдэг гэсэн. За тийм би аргыг бол хоёр төрлийн процессороор ашиглаж боловсруулдаг. За нэгдүгээр нь Т.Оюун-эрдэнэ процессор буюу хагас автомат процессор энэ бол гар ажиллагаа ордог. За Т.3000 процессор буюу дөрөв автомат процессор аваа энэ бол гар ажиллагаа шаардлагатайгаар боловсруулдаг. Ийм хоёр төрлийн процессорыг ашиглаж боловсруулдаг. За энэ дээр бол одоо энэ тим фред аргыг ашиглаж бэлдсэн оноо эсийн шинжилгээний микроскоп харагдах байх нь хэлж байна. Энэ бол уламжлалт аргаар бэлтгэгдсэн эсийн шинжилгээ. За энэ хоёрыг ингээ харьцуулаад үзэх юм бол уламжлалт аргаар бэлтгэдэг одоо нөгөө шууд сайзарын шилнээр шууд ингэж арчиж авдаг учраас эсвэл нь хоорондоо давхруулах, өрөвслийн эсүүдийг тэгээ хит зузаан бэлтгэдэг зэрэгсэл талууд байдаг. За тэгээд өрөвслийн эс их байх юм бол одоо энэ хавтаа 39 дээрээ өрөвслийн эсүүд ингээд аваараа бүгд эсийнхаа бүтцийг сайн тодорхой ялгаж харагдахгүй болгочтой. Энэ температур аргаар бэлтгэсэн энэ слайдын болохоор одоо эсүүд нөгөө хоорондоо давхруулахгүйгээр ганцхан нэгнээ ганцхан баг гэж бэлтгэдэг. За тэгээд энэ өрөвслийн эсүүд нь одоо саний дээр нөгөө зориулалтын шингэний нөгөө өрөвслийн эсүүд цус санч төрлийн тайлбарчдаг байхгүй. Тэгэхээр ийм юмд харагдахгүй болохоор эсийн бүтэц одоо бөөмийнхэн бүтэц эсийн бүтэц буюу бөөм хормтын зэрэг ингээд маш тодорхой харагдчихэдэг болохоор ажиллагааны чадамжийг дэвшүүлж байгаа гэсэн. За хоёр дахь бэлтгэх арга нь бол шүүрпэт арга байна. За одоо тэгтээ саяны нөгөө температур аргыг бол ашиглаад байна. Энэ шүүрпэт аргыг ашиглаж эсийн шинжилгээг бэлтгэж байгаа. За шүүрпэт аргыг яаж ашигладаг вэ гэхээр энэ гараа болон процессороор энэ хоёрын зарж ашигладаг. За энэнийхээ шүүрпэт аргын гол юу вэ гэхээр эсийнхаа нэгтийн зөрүүгээр эсээ ялгаж авдаг. За ингээд цуглуулсан сорьцоо лабораторид авчираад центрифугт ингээд эргүүлж байна. Тэгэнгүүт эс нь нөгөө нэгтийн зөрүүгээр ингээд доор мүлдээд дээр нь болохоор нөгөө шингэн гэсэн буюу супер натад нь ялгарчдаг. За тэгээ ялгарсан супер натанд асгаад одоо энэ нөгөө ялгарсан эсээ үлдээч. За энэ дээрээ дахиад нэрмэл бас нэмж байгаа. Дахиад центрифуг бүгднгүүд одоо нөгөө эснүүд дахиад нэмэгдээд ялгарч байгаа доор нэгтийн зөрүүгээрээ. За тэгээд дээдлийн супер натадыг дахиад асгаад одоо энэ үлдсэн энэ эсээрээ шийдвэр бэлтгэдэг гэсэн бэлтгэлээ. За шүүрпэт аргаар бэлтгэсэн эсийн шинжилгээний микроскоп таалагдaltaй болон уламжлалт аргаар бэлтгэсэн энэ хоёр шинжилгээг харьцуулсан байна. За уламжлалт аргаар бэлтгэхэд одоо ингээд жишээлбэл цус ихтэй авагдах юм бол одоо мөн адил гадагшаа эсээр ингээд цусны улаан эсүүд нь ингээд аваад дээр нь ингээд тэгэхээр эсийн бүтэц болон хард байдлыг бөөмийнхаа хормтын эдрийг ингээд харагдахын хязгаарлалт. За энэ нь болохоор шүүрпэт аргаар бэлтгэхэд одоо энэ цусыг хайлуулж улаан эсийг задаруулж байгаа учраас ингээд эсүүд нь ингээд
гараа ингээд цэвэр харагддаг гэсэн. За одоо энэ болохоор нэг шүүдэд бол тиймэрхүү багыг хооронд тавьчихсан зураг. Шүүдэд дараа нь болохоор дэсээр нэгтгэн зүрүүгээр ингээд ялгаж аваад бэлддэг бол тиймэрхүү баг нөгөө тусгай project автомат шилдэг ашиглаад эсээ хамгаалаад бэлддэг. Энэ шүүдэд нь болохоор 12.5 мм диаметр тойрогтой бэлтгэл болдог гэсэн. За одоо ингээд энэ гурыг харьцуулсан байна. Боломжлолт аргаар бэлтгэдэг нөгөө сайжаа ингээд шууд түрхэж бэлтгэдэг юм том талбай хамгаалдаг бол зузаан бэлтгэдэг эсвэл давхруулах гэсэн зүйлээр харагддаг бол за тиймэрхүү шүүдэд арга дээр бол 12.5 мм диаметртэй жижиг настай хамарсан. За тиймэрхүү дээр болохоор 20 мм диаметртэй нэг бэлтгэлээр бэлтгэдэг байна. За энэ гол одоо ингээд энэ хоёр аргын шинэ зөвлөсөн эсийн шинжилгээний аргын бас нэг онцлог явуулснаас одоо эсээ цуглуулж сарцаа омоодныхаа сарцыг авчаад одоо энэ бол сайзныхаа урд хэсгээ шингэмлүүгээ хийгээд ингээд лабораторийн бүргэхэд энэ цуглуулсан сарц нь эсвэл 100% бүгдээрээ бэлтгэгддэг гэсэн. За уламжлалт аргын нэг сул талын гэхээр сарцаа авангуудаа шууд шилэнгээрээ ингээд хийгээд эсвэл цуглуулсан сарц 20% шилжүүлээд үлдсэн 80% хаягддаг гэсэн. За ингээд бид Молекулын өмсний төвийн лаборатори дээр өөрсдөө энэ шүүр аргыг ашиглан шинэ зөвлөсөн шинжилгээг бэлдэж өгсөн байгаа. За омоо хүзээний шинжилгээ 2, телевизийн шинжилгээний шинжилгээ 1, за бараа халуулаад лаважийн шинжилгээ 4 шинжилгээгээр бүтээж туршиж өгсөн байгаа. За хэрэглэгдэх зүйлс нь болохоор нэрмэл ус 95% эксперт хавхайлтлаа сав за пипетийн хошоо тэгээд энэ нөгөө нэг эсээ наалтдаг тусгай зориулалтын шилнэ. За тэгээд центрбүү сарцаа авах зэрэг страш болон центробраш. За тэгээд энэ нөгөөдийн браша хийх тусгай зориулалтын сав баггүй. За энэ сав нь болохоор бас дотроо нөгөө нэг шингэн агуулдаг. Энэ шингэн нь хоёр төрлөختөг. За энэ цитопейс гэдэг энэ болохоор нөгөө тим препарат ашиглагддаг. За пресеро класс гэдэг энэ болохоор шүүдэд арга ашиглагддаг шингэн байгаа. За энэ дотор агуулгаддаг энэ шингэн маяг уусан болон болохоор эсийнхаа бүтцийг ДНХ болон РНХ өөрийнхөө бүтцийн хэвээр нь хадгалж авах зорилготой тэгээд найрлагатай уусан болдог. За ингээд яаж энэ аргыг хэрхэн бэлтгэсэн бэ гэхээр сарцаа эхлээд цуглуулна. За омоодны сарцаа аваад ингээд лабораторид илгээж за хэмжээ шингэн лаважийн шингэн манай дээр ирсэн энэ хоёр шингэнийг ашиглаж хэлсэн байгаа. За энэ шингэнүүдийг бүгднийг ингээд сайдаар хавьж аваад энэ сайдаар аваад хайчин. За тэгээ шингэнүүдээ центр бүгдээ хийгээд 890-ийн хурдтай центр бүгд 5 минут эргүүлээд эсээ ялгачихсан. За тэгэнгүүт одоо энэ доор нөгөө нэгтэйхэн зөрүүгээр эсүүдний ялгараад дээр нь супер натанд буюу шингэн ялгарсан байна. За тэгэнгүүт супер натанда асгаад одоо үлдсэн нөгөө нэгтэй зөрүүгээр ялгарч ирсэн үлдсэн эсүүд нь харагдчихэ. За дахиад энэ үлдсэн эсүүд дээр 10 мл нэрмэл ус нэмж агаад 820 тонцтой центр бүгд 5 минут эргүүлэнгүүт ингэж харагдана. Одоо энэ нөгөө нэг яг эсийн зөрүүгээр ялгарсан эсүүд дахиад нэмэгдэж ялгах гэсэн. За тэгээд үлдсэн тонсын супер натантыг асгаад үлдсэн нэмнээрээ дахиад 2 мл нэрмэл ус нэмээд за тэгээд энийг пипетийн хавшуугаар ингээд зөөлөн эсүүдээ хооронд нь халиад өгнө. За халсныхаа дараагаар одоо нөгөө 50 шилнээрээ тэр шингэнээсээ 300 микролитрийг аваад тусаач юм. Тэгэхээр одоо энэ тамир тавьчихсан энэ дээр ингээд 50 шилнээрээ 300 микролитрийг тусаагаад энэ бөмбөлөг хэлбэртэй ийм шингэн болно. Энийг 10 минут өрөөний температур байлгаад энэ хооронд нь одоо нөгөө эсүүдний шилэн дээр наалтаа илүү гарсан супер натанд нь болохоор ингээд дээрээ ялгараад үлдчихин гэсэн. За энэ ялгарсан нэрмэл ус супер натанд 95% экспертээр угаагаад үлдсэн нэстэй 95% экспертэнд 10-15 минут бэхжүүлээд за бэхжүүлсэн шилэн сайдаа патологийн гэж хандаж буудаад ингээд шүүдэд аваа шинэ зөвлөсөн шинжилгээг бэлтэж байгаа гэсэн.
За ингээд бэлдсэн шинжилгээнүүдээ ингээд үр дүнгээ харахад гомоо озоны эсийн шинжилгээг болохоор бэлтгэгдсэн будагдсан байдал нь ингэж харагдана. За микроскопоор хараад үзэх юм бол боломжлолт аргаар бэлтгэдэг одоо ингээд савцтай хоорны нэг бохир харагддаг бол одоо шингэн сургалсан аргаар бэлтгэхэд энэ савцны ингээд сайн юу супер натад бодлоод асагдаад тийм болохоор хоорны цэвэр эсвэл нь хавчлахгүй дангаараа нэг юм үүсгэж байрснараа эсийн бүтцэн тодорхой харагдаж шин чадамжийг нэмэгдүүлж байгаа гэсэн. За одоо энэ бол хоорны цустай бохир харагдаж байна. За шингэн сургалсан аргаар энэ цустай хоорны ажиллаад улаан эсийн задраад мөн эсвэл ингээд нэг дан бэлтгэгдээ эсийн бүтцийн тодорхой хавцлаараа шин чадамж биш сайжрна гэсэн. За хоёрдугаар нь билеврийн шингэний одоо будагдсан байдал нь ингэж харагдана. За микроскопоор харахад боломжлолт аргаар бэлтгэгээд ингээд үзлээ эсвэл ашигтай. За тэгээд мезотелийн эсийн хадаргаа дээр үзлээ эсвэл ингээд овоорсон учраас мезотелийн эсийн бөөмийнхэн бүтцэн сайн төдийлөн тодорхой харагдахгүй. За шингэн сургалсан аргаар бэлтгэсэн шинжилгээнд дээр өргөслийн эсүүд нь ингээд задарсан хайлтсан байгаа учраас мезотелийн эсүүдийн одоо энэ бөөм ингээд бүтцүүд нь тодорхой харагдаж байна гэсэн. За лаважийн шингэндээр мөн эсийн шинжилгээнийхээ будагдсан байгааг харагдах байдал нь за микроскопыг харагдах байдал нь ингээд энэ бол ажилбарын микрофокус дотны температурын за тэгээд микрофокусыг стабилизацийн болон бөөмийн бүтцийн ингээд тодорхой харагдаж гэсэн. За ингээд эдгээрээс дүгнээд шингэн сургалсан эсийн шинжилгээний аргын давуу талуудыг гэх юм бол мэдээж цус цуглуулах хэлбэр за тэгээд цус салс харагдахгүй харах талбай бага учраас хугацааг хэмнэн за уламжлалт авах юм болохоор ингээд тэр нөгөө тухайн талбайгаа тэр чигтэн бүгдийг ингэж хардаг бол шингэн сургалсан эсийн шинжилгээний арга дээр нөгөө 12.5 мм талбайгаар цуглах гэсэн. За тэгээд шаардлага хангаагүй сэрцэн тав бууруулна. Энэ болохоор одоо нөгөө цус ихтэй, салс ихтэй эсвэл үргэлжлэн эсэгтэй хэд зузаан гэдэг анхлис факторуудыг шаардлага хангаагүй болчихлоо шүү дээ. Тэгэхээр эдгээр нь ингээд хангахгүй учраас шаардлага хангаагүй сэрцэн тав бууруулж байгаа. За тэгээд саний нөгөө шингэнээсээ хойсон шингэнээсээ 300 микролитрийг шилэн 50 дээр бэлдсэн шүү дээ слайдн дээр. За тэгээд үлдсэн шингэнээ нь болохоор молекул биологийн шинжилгээнд ашиглах боломжтой. Жишээлбэл бол одоо хүний патологийн вирусыг илрүүлэн шинжилгээнд ашиглах боломжтой. За бэлдсэн слайд дээр юм шаардлагатай гэж үзэх юм бол эмгэгтэй хэмжээ шинжилгээ хийх боломжтой. За уламжлалт аргатай харьцуулах юм бол өргөц болон мэдрэг чанар 90%-аас дээш байдаг. За уламжлалт аргыг болохоор өргөц болон мэдрэг чанар 72-аас 90% байдаг. За тэгээд тав концентраш хөвгнээс эмгэг улсын эрдэмтдийн хийсэн судалгааг танилцуулъя. Энэ болохоор хортой хавдар онцлогдсон борон хажуулаар лаважийн шингэнийг олон шингэн сургалсан арга болон уламжлалт аргаар хоёр аргаар бэлдээд ойшин гэж харьцуулсан байгаа. За тэгэхээр гарсан үр дүн нь болохоор уламжлалт аргаар нийтдээ 247 шинжилгээг бэлдсэн. Шингэн сургалсан эсийн шинжилгээний аргаар 312 шинжилгээг бэлдсэн. За ингээд оншин харьцуулаад харахад positive formulation буюу эерэг хавдар онцлогдсон тохиолдолд уламжлалт арга дээр 39-аас өмнө шингэн сургалсан арга дээр 65. Suspicious formulation буюу харт хавдрын сэжигтэй тохиолдолд уламжлалт арга дээр 32-аас өмнө шингэн сургалсан арга дээр 38. За negative formulation буюу негатив онцлог 165 байсан бол шингэн сургалсан аргаар бэлдсэн дээр 207. За unsatisfactory буюу шаардлага хангаагүй бэлтгэмэл цэцлагийн уламжлалт дээр 11 гээд өндөр байгаа. Тэгсэн чинь шингэн сургалсан цэцлагийн бэлдсэн дээр болохоор 2 гарсан байгаа. За ингээд эндээс дүгнээд үзэх юм бол шаардлага хангаагүй сэрцийн тав ингээд бууруулж байна. За эдгээр нь болохоор их байгаа учраас одоо аншийн өргөц болон мэдрэг чанар нь өндөр байна гэсэн юм гарсан байгаа. За энэ бүх судалгааг ингээд зургийг хараад харьцуулаад үзэх юм бол энэ AB зураг бол аденокарцинома буюу бочирхайлаг гэсэн хавдар онцлогдсон тохиолдлогоо лаважийн шингэний. За энэ аденокарцинома дээр 3-dimensional буюу 3 хэмжээс авсан зэрэг харагддаг. За A зургийн дээр болохоор 3 хэмжээс авсан зэрэг харагдаж байгаа боловч эсийн бүтцэн тэгээ тодорхой бөөмийн бүтцэн болж тодорхой сайн харагдахгүй байна. За хоёр дахь B зургийн дээр бол шинэ сургалсан эсийн шинжилгээний аргаар бэлдсэн байгаа. Энэ дээр болохоор 3 хэмжээс одоо микровентэй дээш дагш ингээд төлөвлөд үзэх юм бол тус бүр дээрээ давхрал тус бүр дээрээ эсийн бөөм тодорхой харагдаж байгаа.
За энэ болохоор скромосэл карцинома буюу хавтаа орчуур эсийн хавдар онцлогдсон лагж хэмжээний тохиолдол. За уламжлалтаа анхаарал бэлдсэнээр болохоор үргэлжлэлийн эсүүд маш ихтэй. Тэгээ хавтаа орчуур эс дээр үргэлжлэлийн эсүүд нэгээр овоолцсон болохоор онцлогын эсүүдний сайн анхаарахгүй одоо энэ дээр шаардлагатай. За энэ болохоор шингэнд суурилсан эсийн шинжилгээний анхаарал бэлдсэнээр хавтаа орчуур эсүүд нэгээр үргэлжлэлийн эсүүд байхгүй учраас хавтаа эсүүд нь тодорхой бөөмөрсийн бөөмөрний тодорхой харагдаж байна гэсэн зүйл гарсан байна. За тэгээ эндээс дүгнээд хэлэх юм бол ингээд шинэ суурилсан эсийн шинжилгээний арга нь уламжлалт шинжилгээтэй харьцуулахад одоо онцлогооны өрнөц болон мэдрэг чанарыг 90%-аас дээш байлгах буюу өрнөц болон мэдрэг чанар өндөртэй арга байна. За тэгээ та хүмүүс энэ аргыг лабораторид нэвтрүүлэх бүрэн боломжтой арга байгаа шүү. За хаалгаас нь баярлалаа. За сонирхолтой сайхан ихтгэл танилцуулсан нэргүүдээ баярлалаа. За дараагийн хэсэгчээ хүрээ. За дараагийн хэсэгч маань энэ судлалын үндэсний төвийн лабораторийн ахлах зэргийн техникч эзэслэн С.Анхтуяа байгаа. За Т.Оюун-эрдэнэ хувьд 2000 оноос хойш энэ судлалын үндэсний төвийн залгаа лаборатори гэсэн одоо лабораторид ажиллаж байгаа ерөнхийдөө мэргэжилтэн байгаа. За сайн цаана бүгдний энэ өдрийн мандат мөргөө. Миний нэр Х.Анхтуяа, энэ судлалын үндэсний төвийн туслан зөвшөөрлийн албанд ахлах зэрэгтэй техникч. Энэ өдрийн сэдэв энэ судлалын лабораторийн дамжлага ажлын хугацааг богиносгож чанарыг сайжруулах туршлага гэсэн сэдвээр манай улсад өвчин ингээд ялангуяа хор татврын онцлог амьд сорсын шинжилгээ 1963 оноос их судлалын шинжилгээ 1963 оноос нэртэлж болмоор Улаанбаатар болон хотуудад эмэг судлалын эмч лабораторид курсээр бэлтгэгдэж өөрөөр эзэсний лаборатори байгуулагдаж гисэн байна. Эмнэлзийн болон эцэслийн шинэ эмчилгээний өмнөх эмчилгээний дараах гэсэн 3 уншилтаар нотлогоо болж амьдралын чанарыг тодорхойлдог билээ. Орчин үед техник технологи хөгжихийн хэрэг түүнээс гарах гэмэл өргөсөж өвчин эмгэгийн тухай ойлголт өөрчлөгдөж онцлогын хуучин арга шинээр өөрчлөгдсөн байна. Эмгэг судлалын ажиллагааны аргууд өөрийн байр суурийг баттай хадгалахын зэрэгцээгээр улам гүйцэтгэж байгаа юм лээ. Бидний эрхэм зорилго болохоор өөрчлөгдөгчийн хэрэгцээ ба хүлээлтэд нийцсэн эмгэг судлалын тусламж үйлчилгээг олон улсын стандартыг дагуу нотлогоо толгуурлан тасалбаргүй сайжруулах зорилготой. Сэдвийн зорилго маань болохоор эдийн шинжилгээний чанарыг сайжруулах, дамжлага ажлын хугацааг богиносгох нь үйлчлэгчийн оншийг эрт өгч, эмчилгээ уршиг эрт эхлүүлэх явдал нь эмч техникчийн гардан ажлыг багасгахын тулд захирал системийг нэвтрүүлэн бүрэн автомат аппаратуудыг нэвтрүүлж ашиглах зорилготой. Лабораторийн дамжлага ажиллагааны үе шат нь болохоор шинжилгээний өмнөх, шинжилгээний үнийг, шинжилгээний дараах гэсэн 3 үе шаттай байдаг. Шинжилгээний өмнөхт нь болохоор сарцыг тээвэрлэл савлалт бичүүлж зэрэг илгээд бичгтээ туулгана. Бүлээг авах явцыг хамаарна. Шинжилгээний үеийн болохоор сарцыг бүртгэж тэмдэглэн дугаарлаж боловсруулах үйлдэлд хамаардаг байх нь. Шинжилгээний дараах үйлдэл шинжилгээний материалыг хадгалан бусдах онш төрөлтэй бүртгэж мэдээлэл хөрвүүлэх явцад хамаарна. Зөв сарц маань болохоор шинжилгээ авах стандарт ажиллагааны зааврын дагуу идэв цэцлэг хийж сонгож авсан гэсэндээ бүртгэлийн дугаар эдийн засгийн дугаартай төлөв авсан эдийг зөв сарц гэнэ. Бэхжүүлэлт болохоор шаардлага хамартай бэлтгэл гаргахын үндсэн болохоор зөвхөн журмаа зөв үйлдсэн бэхжүүлэлт байдаг. Зөв үйлдсэн эдийн засгийн танигдах орчлог боломжийг бүрэн хангана. Ардан орчинд сар мөчсөн формалиныг аль болох том савд хийгээд эдээс цаас болон орсон байдлаар маш их байдаг. Тасалгааны температурт явуулж байна. Илүүтэйгээр сайн хурдан явуулж 40 градусын температурт явуулж. Дараагийн үйлс нь болохоор угаалт. Угаалт нь болохоор бэхжүүлэх шингэн болон бусад угаалт
муу хийх юм бол бодгийн үрдүүд гашингаар нөлөөж артефакт гэдэг үүсдэг байх нэ. Тиймээс аль болох даралт сайтай зэргүй усаар урсгаж байгаа юм зүйтэй. Эдийг боловсруулах дамжлага болохоор гар болон автоматар явуулж болдог. Эдийг тогтоосон цагаар заасан температурт усгуужуулж, тунгалагжуулж, графин нэвтрүүлэх үйл явцыг эдийн боловсруулах гэж байгаа. Автомат аппаратны эдийг боловсруулах эдийн бүтцийг дээд зэргээр хамгаалах боломжтой. Зөөлөн дамжлагын тогтолцоотой гар дамжлага нь болохоор гар дамжлагын дутагдaltaй тал нь жоохон эдийг орчуулах талтай байдаг байсан. Одоо юу аппарат хэрэгснээр тэр дутагдaltaй талууд арилж байгаа. Энэ болохоор энэ програмын автомат аппарат ашигласнаар шөнийн цагийг ашиглаж цаг хугацааг богиносгох боломжтой болсон. Аппаратыг ажиллуулахдаа гормын мэдээллийг зөв оруулах хянамга байх шаардлагатай засвар үйлчлэгээр автомат хийлгэж байвал маш зүгээрээ. Аппаратыг хэрэглэгдэх бодисуудын буюу спиртийн концентрацийг байнга шалгаж мөн солих хугацаа арчны дээж явагдсан гэдгийг заавал бүртгэл тэмдэглэж байвал маш зүгээр байдаг. Тунгалагжуулалтанд болохоор маш олон төрлийн урвалжууд хэрэгжилж болно. Өөрөөр бол манайх кислол хэрэгжилж байгаа. Графин нэвчин шингээлтэнд болохоор тусгай лабораторид зориулагдсан ланекс буюу 56-60 градусын ланексийг хэрэглэдэг. Боловсруулах зэдийн зүтгэлтэй аппаратны сайлуулсан тархийг металл хийвэнд тусгай металл хийвэнд зутгаад өртөөх хэсэгт нь зарцаагаад металл хийвэнд салгаж зүсэлтэлтэй. Зүтгэлтэй аппарат болохоор манайх энэ Амос гэдэг Австралийн Амос гэдэг аппаратуудыг ерөнхийдөө одоо хэрэгжилж байгаа. Энэ болохоор зүтгэлтэй аппаратны ажиллахад тухтай зүтгэх гадаргуу шаардлагатай температурыг тохируулж болдог. Олон сарцыг дөржих боломжтой байдаг. Энэ болохоор зөв зүтгэгдсэн бэлтгэгдсэн зүтгэмэг байна. Энэ болохоор зөв зүтгэгдсэн лааны тусны бэлтгэл нь болохоор хөлөөр гадаргуутай жигт хатуу тийм байх ёстой. Дараагийнх нь энэ болохоор зөв болоод буруу зүтгэгдсэн чанаргүй зүтгэгдсэн лааны тусны бэлтгэлийн зураг байна. За энэ болохоор зүслэг эхлэхдээ эдийн талбайг бүрэн хартал нь уулж дараагаар жигт 3-4 микроны хэмжээтэй зүсмэгийг авдаг. Зүсмэг бэлтгэхэд анхаарах зүйлс болохоор утганы үсийг зөв тохируулах, сайн чанарын утга хэрэглэх, эдийг хөвлөхдөө ус спиртний холимог 30% холимог хэрэглэх зүгээр зүсмэгийг тэнцвэрний температур нь 45-аас 47 градус байвал маш төхөөрөмжтэй байдаг. Энэ болохоор цуваа зүсмэг гэдэг нь болохоор онцлогоо дурангийн буюу онцлогооны 0.5 см квадратаас жижиг эдэг 5-аас 7 ширхгийг цуулан авч тэнэлгээд маш сайн тэнэлгэж цэвэр зүсмэг авах хэрэгтэй. Гемотоксийн эзэн үндсэн бодгийн арга буюу гемотоксийн эзний арга нь болохоор бодгийн үр дүн нь кисийн бөмбөг хөвгөөр сэрийн ягаанаар ялгарч бодохтой зөв бодогдол гэж үзнэ. Гемотоксийн эзний арга гэдэг энэ гемотоксийн G2 эзэн Y буюу энэ болохоор юу бэ? Усан суурьтай спиртний суурьтай гэж байна. Энэ болохоор бодгийн протокол, энэ протоколын дагуу бодож байгаа манайхан бүгдээрээ. Тэгээд бодсныхаа дараагаар микроскоп шалгаж заавал хяналт хийж явах шаардлагатай. Бодгийн аппаратын Амасын бодгийн аппарат байгаа. Энд нэг бодолтоор 96 бэлгэнэл шууд боддог. Юу гатгавч нөхөө камер нь. Аппарат бодгийн аппарат нэг дор 96 бэлгэнэлийг бодно. 3-4 кг бодох чадвартай. Энэ болохоор ус түгээгүүр толбогдсон болохоор өөрөө угаах, хөхрүүлэх үйлдэлийг хийдэг. Энэ болохоор цаг хугацааг техникч бидний цаг хугацааг маш их хэмнэж өгдөг даваа талтай. Энэс илүү нь болохоор бас нэг бохроо шилээ, бүрхүү шилээ наадаг. Энэ байх юм бол бүр гоё бидний ажлыг хөнгөвчлээд бид нар
тэр хугацаанд тусгай будаг болон бусад нарийвчилсан ажлуудаа хийхэд маш их тусламж бидэрт төхөн байдаг. Уралж бодцыг одоо будах болгоны өмнө шүүдэг, хугацаа дууссан будаг хэрэглэхгүй байх шаардлагатай. Будаг уралжийг солих хугацаа сайтар тооцож тэмдэглэдэг байх хэрэгтэй. Будаг явцдаа будаж дуусны дараа заавал микроскопоор байх хийж чанарыг хяналтыг байх хийж хэрэгтэй. За энэ будагцны байдлын зураг. Шингэний дараах үе нь болохоор шингэний хариуд бичих хүлээлгэн өгөх, бичил бэлтгэмжийг хадгалах, лааны тусны бэлтгийг хадгалах, хог аяглыг амирлан ялгах, макро бит бэлтгэмжийг хадгалах гэсэн үйл явдлууд хамаарна. Энэ болохоор лааны тусны зүтгэмүүдээ гээд дугаарыг дагуу хадгалж хэрэглэх байдалд орсон байгаа юм. Лааны тусыг 10 жил хадгална. Энэ болохоор бичил бэлтгэмж мөн адил 10 жил болно. Дугаарлаа шашилжуулалт хийгээд он дугааруудыг ихэл төгсөлтийг тавьдаг гэдэг юу чинь хадгалчихж байгаа. Эмгэг судлалын онцлогоо эдийг зүсэж авахаас эхлээд бичил бэлдэг хүртэл урт хугацаатай би 3-5 хоногт лабораториос гардаг. Харин шинэ техник хөрөмж нэвтрүүлснээр шингэний чанар сайжирсан, хугацааг нь хэмнэсэн, хугацаа хэмнэгдэж богиносгож байгаа. Техникч нарын гар ажиллагаа багасна гэх давуу талууд болж байгаа. За ингээд үргэлжлүүлээд дараагийн буюу хамгийн сүүлийн төвчөө танилцуулъя. Эмгэг судлалын үндэсний төвийн лавлгаа лабораторийн эд судлалын техникч Т.Оюун-эрдэнэ. За түүний хувьд бол 2009 онд лабораторийн техникч мэргэжлэр төгсөөд 2009-с 19 оны хооронд Өмнө Говь аймгийн Хүсийн онцлогоо эмчилгээний төвд лабораторийн техникч мэргэжлэр 19 оноос хойш эмгэг судлалын үндэсний төвийн лавлгаа лабораторид ажиллаж байгаа ийм туршлагатай мэргэжилтэн байна. За ингээд Т.Оюун-эрдэнэгээ илтгэлээ үргэлжлүүлэн танилцуулна юм ярьж байна. За сайн байцгаана уу? Та бүхэнд өнөөдрийн мэдээ хүргэе. Эмгэг судлалын лавлгаа лабораторийн Т.Оюун-эрдэнэ байна. За өнөөдөр миний илтгэх сэдэв бол эд бэхжүүлэлтэнд бүбэр хоромдны ач холбогдол гэсэн сэдэв байгаа. За бүбэр хоромдны ач холбогдол нь эдийг нууцгаж ялцархаас сэргийлэх, эдийн амьд ахуй үеийн шинж төрхийг хадгалах, нэвтрүүлэн хадууруулж, эд боловсруулах ажилбыг хялбар болгох, эсийн хагас шингэн хэвийн бүтцийг хагас зөөлөн байдал шилжүүлэн, эдийн бүтцийг танигдах, оншигдох боломжийг дээшлүүлэх ач холбогдолтой байна. Сорьц хүлээ авахаас аваад бичиг бэлтгэл гарах хоорондох дараалал хамгийн чухал хүчин зүйл нь бэхжүүлэлт юм аа. Уусамлын үндсэн зарчим аргачлал нь олон жил тархинд цугласан эдийг хамгаалах. Эдийн бичиг бүтцийг богино урт хугацаагаар тогтвортой байдлыг үзүүлэх, халдвараас хамгаалах, зүсэж будах боломж олгох, эсийн бүтцийг хадгалж үлдэх. Бэхжүүлэлтэнд дөрвөн бий. Нэгдүгээрт нь бэхжүүлэлтийн процессыг макромолекулуудыг денатурац болгодог. Өөрөөр хэлбэл бэхжүүлэлт нь том молекулуудын хэлбэрийг өөрчилдөг. Хоёрдугаар нь бэхжүүлэлтийн процессууд нь өөрсдийн морфолог хэм маягийг үүсгэдэг. Зөв бэлтгэгдсэн бэхжүүлэлт нь эдийн бүтцийг микроскопоор харахуйц болгодог. Гуравдугаар нь бэхжүүлэлт нь агшин зуурын биш химийн ургал юм. Бэхжүүлэлтийн хурдан уусамлын химийн шинж чанар, эдийн хэмжээ, температураас хамаардаг. Дөрөвдүгээр нь эсийн мембран нь фосфолипидээс тогтдог тул усан суурьтай бэхжүүлэлт нь муу нэвчдэг. Ийм учраас нийлмэл бэхжүүлэлтийн төрөл спирт илүү хурдан нэвчдэг. Спирт нь усыг өөртөө шингээж авч эдийг 40%-аар хорчилгодог учраас
тухайн үедээ нөгөө спиртэндээ байх хугацааг тахиулах шаардлагатай. Зөв бичиг бэлтгэл гарахад одоо тэр нөгөө эдийн хэмжээ их чухал. Одоо кассетында дүүргэж чигсэн бол нөгөө эдийн бэхжилт боловсруулалт одоо муу явагддаг. За 10%-ийн хоригдлыг найруулахад 37-оос 40%-ийн формальдгид ус хэрэглэдэг. 10%-ийн формальдгидаас 100 мл, уснаас 900 мл. Ус нь болохоор буцлагаа халуун байх ёстой. Тэгээд сорго шүүгээний доор хотгож найруулад хүрснийхэн дараа заавал pH-ийг үзэх ёстой. pH нь 3-аас 4 байх ёстой. Бүүбэр формулын болохоор найруулах аргачлал нь болохоор 37-оос 40%-ийн формальдгид 1 суурт натр фосфат, 2 суурт натр фосфат, тэгээд ус орно. Ус нь мөн адил буцлагаа халуун ус байх ёстой. За ингээд найруулахдаа 1 суурт, 2 суурт натр фосфатаа хуурай цэвэр савнд хийгээд дээрээс нь 37-оос 40%-ийн формулино хийгээд усаа хийгээд тэгээ сайтар хутгаад бас мөн сорго шүүгээний доор хийх ёстой. Тэгээд хутгаад хайлтар хутгана. Хэрвээ хайлтар хутгахгүйгээр эсвэл 37 градусын термостатанд хонуулаад маргааш нь термостатаас гаргаад хөргөж байж заавал бас pH-ийг ашиглах хэрэгтэй. pH нь болохоор 6.8-аас 7.4 байх ёстой. За бэхжүүлэх хугацаа нь болохоор нийслэлийн сурцанд 18-аас 24 цагийн турш бэхжигдэн зөв бэхжигдсэн тохиолдолд эд бидсэн байна. Чанарын хяналт нь болохоор формулины pH-ийг заавал шалгана. Эд ба бэхжүүлэгчийн харьцааг хадгалах ёстой. Макро зүссэн эдийг дахин 2-оос 3 цаг бэхжүүлэх тохиромжтой хугацааг сонгох ёстой. Анхаарах зүйл нь болохоор алдааг засах арга хэмжээнд формулины туйлширсан тохиолдол. Туйлширсан гэдэг нь болохоор зэрэг тундас тийм цагаан тундас үүсдэг. Тэрнийг арилгахын тулд 54-өөс 56 хэмийн термостатанд 24 цаг байж хүнсийг ялгана. Формулины дулаан харанхуй газар хадгалах ёстой. Формулиныг буруу найруулснаас хадгалалт буруугаас тэгээд одоо эдийг хямсаагаар шахаж гэнтээснээс болж эдэнд одоо нөгөө бэхжүүлэгч уусмал нэвчгэд одоо саад учирт зүсмэгт одоо зүсэгдэж будагдсны дараа бичил тэгээд артефакт ингэж харагддаг байгаа. Эдийн кассет нь стандартын хэмжээнээс том зузаан эдийг шахаж бэхжүүлбэл боловсруулалтанд үр дүн муу болдог. Ингэснээр шинжлэгээний оюун дүгнэлт өгөх боломжгүй болно. Эдийн бэхжүүлэлт боловсруулалт зөв сайн явагдсан бичил бэлтгэлийн үр дүн оюун дүгнэлтэнд маш чухал ажил багцтай байдаг. Гематоксийн ба эзиноор бутсан, сайн бэлтгэсэн, сайн боловсруулсан сурцанд юу харагдах вэ? За бөөмүүд нь тод, цэвэрлэр, хорматины мөхлгүүд нь тодорхой харагдах ёстой. Цөмийн бөмбөлөг толд бүдгэрч байх ёсгүй. Эсийн цитоплазм нь сайн хадгалагдаж, эзиноор сайн будагдсан байх ёстой. Бие даасан эсүүдийн хооронд ямар ч артефакт зай байх ёсгүй. Эсийн жижигрэл байх ёсгүй. За ингээд бэхжүүлэл боловсруулалт сайн явагдсан бичил бэлтгэл нь одоо ингэж харагдах нэ. Тусгай өдөр дээр болохоор өнгөөр одоо тусгай өдрийн хөнгөн сайн гол чиглэл харагдах хэрэгтэй юм байна. Бэхжүүлэлт бүрэн бус босон шалтгаан нь болохоор эдийг хангалттай хугацаанд бэхжүүлээд эдисийн эзлэхүүний харьцуулахад бэхжүүлэгч бодисын хэмжээ хангалтгүй. Сорц хэтэрхий зузаан формулины уус нь шавагдсан. Формулины пигмент болох шалтгаан нь болохоор формулины уус нь тийм pH нь 5.5-аас доош болсон байна. Тэгэхээр pH-ийг заавал үзэж явах хэрэгтэй байна. Эдис нь маш их цустай байвал бас муу болох юм байна. Шийдэл нь болохоор формулины pH-ийг л сайн үзэх хэрэгтэй. За үр дүн нь болохоор одоо 10%-ийн формулын бүүбэр формулын хоёр дээр 4 яг ижил
хэмжээтэй ижил эрхлэлний төсмөг аваад тэгээд 10%-ийн буфер хөрөнгөний оюутнууд дамжуулсан байгаа. Тэрэн дээр болохоор бөөмийн бодголт нь болохоор 10%-ийн хөрөнгөний болохоор 3 сайн, буфер хөрөнгөний болохоор 4-лээ сайн гэж харагдсан. Бөөмийн хүрээ нь болохоор 10%-д 4-лээ сайн, буфер хөрөнгөний бас 4-лээ сайн гэж харагдсан байна. Автолиз болон өөрчлөгдсөн энэ болохоор зэрэг 10%-ийн хөрөнгөний буфер хөрөнгөний хоёуланд тийм өөрчлөлт ороогүй байхгүй. Будагдлын чанар дээр болохоор 10%-ийн хөрөнгөний будагдлын чанар 3, буфер хөрөнгөний 4-лээ сайн байсан. Ийм учраас буфер хөрөнгөний 10%-ийн хөрөнгөнөөс илүү бөөмийн будагдалт чанарт одоо илүү сайн нөлөөж байна гэж хэлсэн байна. Хараад хатуусан таатандаа. За, хоёрт нь техникчтэй баярлалаа. За, ингээд сургалтанд энэ үртэл хамтдаа байсан бүгдээрээ маш одоо хичээнгүлэн суусан бүх хүмүүстээ баярлалаа. Дахин нэг заараа одоо танилцуулахад бол энэ удаа бол бид нар техник технологийн талаар одоо та бүхэндээ танилцуулах хийлээ. За дараагийн сургалт маань бол яг энэ эмгэг судлалын лабораторийн чанарын хяналт болон уура патологийн чиглэлээр олон улсын сургалтад сургалтыг зохион байгуулахаар төлөвлөд байгаа. За энэ сургалт маань бол 6 сарын 17-наас 18-ны өдрөд 2 хоног үргэлжилнэ. Дандаа гаднаас зочин профессоруудыг урьсан байгаа шүү. Тэгэхээр та бүхэн маань бас идэвхтэй оролцоорой. 17-ны өдөр нь бол лабораторийн чиглэлээр за яг эмгэг судлалын лабораторийн чанарын хяналт гэж юу юм, яаж тавих ёстой юм. За мөн лабораторийн манлайлал гэж юу юм гэх мэтчлэнгээр лабораторитой холбоотой сонирхолтой сэдвүүдийг оруулж өгсөн. За нөгөө 15189 лабораторийн стандартуудын талаар мөн зочин хэлтгэгч нарыг за Канада, Турк, Орос зэрэг орнуудаас бол урьсан байгаа. За мэдээж Япон сулгаас маань байгаа За хоёр өдөр нь болохоор уура патологийн чиглэлээр бол бөөр, давсаг, төрөө булчирхай, за мөн одоо шийсний технологийн чиглэлээр бол зочин бэлтгэлүүдийг бас урьсан байгаа. За мөн ялгаагүй Оросоос, Германаас, Японоос одоо илтгэгч нар маань холбогдож яг онлайн хэлбэрээр зохион байгуулахаар төлөвлөд байгаа шүү. За тэгээд та бүхэн бас энэхүү сургалтанд идэвхтэй хамрагдаж оролцоорой. Энэ сургалт маань бол 2 кредиттэй юм сургалт байгаа. За мөн төхүүлээд бид нар сургалтынхаа зарыг хөгжлийн төвийн сайтаар одоо зарлах болно. За тэгээд өнөөдөр энэ хүү сургалтанд маань одоо хөдөө орон нутгаас холбогдсон болон одоо Улаанбаатар хотоос холбогдсон бүх одоо эмнэлгийн мэргэжилтэн техникч технологич нартаа баярлалаа. Мөн танхимаар хүрэлцэн ирж суусан эмч мэргэжилтэн нартаа мөн талархаж байгаагаа илэрхийлье. За тэгээд зохион байгуулалтын багт ажилласан эмнэлэг судлалын үндэсний төвийн хамт олондоо бас талархаж байгаагаа илэрхийлье. За ингээд та бүхнээс асуулт байхгүй бол ингээд манай өнөөдрийн сургалт маань өндөрлөж байна.